Шинжлэх ухаан танин мэдхийн од мөндөр сувг танд хүрч байна. Урлаг судлаач Амина миний бие бэлтгэн хүргэдэг Аминагийн урлагийн ертөнц подкаст нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлэг маань танд YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз болон од мөндөр радио 83.3 107 хост телефоноор хүрч байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Алтан гишүүд маань болон Салууно фестиваль оролцож байна. Маш их баярлалаа. Орой минь өнөөдөр хэдүүлээстэй айгүй хөвгчлээ тэнэг арга үзнэ. Ер нь ингэдэж штэ хамгийн анх нэлээд олон 10 хэдэн жилийн өмнө яг энэ арга маань интернетэд тарахад бүр вайрал болж исэн юм аа. Ямар арга вэ гэсэн чинь ер нь ингээд алдартай зургууд гэж байдаг. Тэгвэл тэр алдартай зургуудыг нэг урлагийн түүх мэдхгүй, урлагийн түүх сонирхохчгүй, цаашдаа унших тийм цаг зав байхгүй байсан ч гэсэн хэрхэн яаж заавал мэдэх ёстой зургуудаа таних вэ гэдэг нэг тийм арга байна. За тэгэхээр хэдүүлээ хамгийн анхны бидний таних зураач маань болохоор Jan van Eyck гэдэг зураач байгаа. Нидерландын зураач. Гэтэ Jan van Eyck-ийн талаар хэдүүлээ Нидерландын зураач байна уу? Тэгээ ямар зураач гэдгийг нь мэдэхгүй байлаа ч гэсэн яаж таних вэ гэхээр зурган дээрх нь эрэгтэй эмэгтэйгүү бүгдээрээ яг Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин шиг харагддаг бол тэр бол Jan van Eyck гэж байгаа. Тэгээд Германд Jan van Eyck-ийн бүтэн үзэсгэлэн үзэж хахад яг энийг бол сайтнаас уншаад эхлээд бол итгээгүй. За юу ч бүгд Путин шиг байх хэвдээ зураач хүн маань мэдээж яг өөрийнхөө төрхийг ч юм уу, өөрийнхөө царайг аливаа нэгэн өөр хүний хүрэг зургийг зурхтаа бол тодорхой хэмжээнд ягаад ч юм оруулаад байдаг. Leonardo da Vinci ч тэр, Michelangelo ч тэр, Jan van Eyck ч тэр өөрийнхөө төрхийг одоо бусад хүний зургийг зурхтаа ягаад ч юм ингээд давтамжаар ингээд оруулсан. Өөрөөр хэлбэл тэр нь бас философи утгаар бол рефлекси гэдэг юм хийж байгаа юм л та. Рефлекси гэдэг нь одоо хүнийг зурж байгаа, хүний дотоод ертөнцийг таньж байгаа хэрнээ өөрөө өөрийгөө бас давхар судлаад явж байгаа. Гаднах ертөнцийг таньснаар өөрийнхөө дотоод ертөнцийг таньж байгаа асуудал учраас өөртөө адилхан царайтай хүмүүсийг зурах тохиолдол зураач нар дунд маш элбэг байдаг. Тэгэхээр Jan van Eyck маань болохоор ер нь Путинтэй ижилхэн царайтай байсан болоо даа л гэж бодогдохоор байгаа юм. Тэгээ нэр зургуудыг нь манад найруулагч харуулангууд яалтчгүй нэрэл Путинтэй тун ижилхэн ингээд бүтэн үзэсгэлэн нь үзсэн хүний хувьд хэлэхэд нэрэл эрэгтэй эмэгтэйгүү бүгдээрээ тийм Путин шиг царайтай зургууд байдаг. За тэгэхээр Jan van Eyck-ийн маань онцлог бол ер нь Нидерландын уран зургийн уран зураг дотроо бүр яг ингээ бодит уран зургийн ер нь одоо хойд нутагт Европын хойд нутагт Нидерландаас ер нь бодит уран зургийг нэлээд үндэслэлсэн анхдагчуудын нэг гэж хэлж болно. Тэгээд мөн тосон будгийг ингэж олон нийтэд тархахад одоо бол ер нь ямар ч үзэсгэлэн үзсэн, ямар ч зураачийг харсан заавалчгүй нэг тосон будгийн ажлуудтай байдаг. Тэгвэл Jan van Eyck маань тосон будгийн мастер байгаад энэ тосон будгийг анх маш их хэрэглэж тархаж байсан. Тийм зураач байх тий. Тэгээ ер нь бол яг зургуудыг нь хараад байх юм бол маш их символик бэлэгдлүүдтэй зүгээр одоо Арнольфинигийн гэр бүлийн хөрөг гэд ганцхан зураг дээр нь харахад хүртэл тэр люстр буюу гэрлэн бүрхүүл дээр нь ганцхан ширхэг гэрэл нь одоо ламит ассан байгаа нь одоо бурхан бол ганц шүү монотеист буюу одоо ганц бурханд тэр христийн шишнийг илэрхийлж байгаа байж болзошгүй гэх мэтчлэн иймэрхүү таамгуудтай нууц деталууд айгүй ихтэй. Тэгээд тэр деталаа техникийн хувьд бол одоо хөгжмөнд бол бид нар виртуоз гэж ярьдаг шүү дээ. Маш чадварлагаар дүрсэлдэг тий. Ер нь баг юм дархан хүн гэмээр одоо дархтууд чинь юмыг хэмиг маш нарийн зурдаг. Тэгэнгүүт яг тэрүүнтэй адилхан альва металл байна уу, шил байна уу, даав байна уу тэр болгоныхоо деталийг их гоё гаргаж ирдэг гэдгээрээ онцлог тийм зураач байх нэ. За дараагийн зураач маань болохоор Rembrandt van Rijn. За Rembrandt van Rijn Голландын алтан үеийн зураач гэж байгаа. За тэгээд Рембрандтыг танихад болохоор ер нь ингэж байгаа. Хэрвээ гудамжны хідэн юм ерөөхдөө нэлээд амьдралын хэцүү нэг юм тийм гудамжны орон гэргүй хүмүүстэр ийм гудамж харанхуй гудамжинд зүгээр нэг юм гэрэл тусаацсан юм шиг харагдвал гэдэг. Тэгэхээр үнэхээр л нэрэ харангууд Рембрандт хизээч тийм ихэвчлэн ер нь юм
залуу яг эд насн дээрээ явж байгаа цэцгэлж байгаа хүмүүсийг зурах гэхээсээ илүү дандаа насны хувьд ч тэр амьдралын хувьд ч тэр нэлээд их юм үдсэн хүмүүсүүдийг сонгож зурах дуртай байсан, насаар өндөр болсон, туршлага зууцсан. Ягаад тэгэхээр тэр хүмүүсийн амьдралын одоо тэр баялаг туршлага нь сэтгэл зүйн одоо зураачийн хувьд дотоод хүний сэтгэлийг уудалж зурдаг зураачийн хувьд магадгүй илүү сонирхолтой байсан байх. Тийм ч учраас Рембрандтын өөрийн хүрэг болон тий бусад ер нь хүмүүсийн зургийг харахаар нэлээд их өрчлөө суусан тийм юм үдсэн хөгжлөөгөр тодорхойлохоор болохоор нэг гудамжинд орон гэргүй явж байгаад гинт нөөрлөгөө гэрэл тусгацсан юм шиг тийм зургууд байдаг гэдэг чинь. Тэгэхээр үнэхээр Рембрандтын хувьд бол яг юм маш тийм харанхуй дэвсгэр дээр гэрлэр контраст үүсгэж байгаа chiaroscuro гэдэг гэрэл сүүтрийн техникийн мастер хүн байсан байгаа. Яг энэ гэрэл сүүтрийн техникийг ашиглаад одоо тухайн хүний зөвхөн гаднах төрхийг биш дотоод ертөнцийг илүү илэрхийлж чаддаг. Тэгээд ихэвчлэн өөрийнхөө бас маш олон хөрөг зургийг зурсан гүнзгий сэтгэлгээтэй тийм драматик буюу хүний дотоод сэтгэлийн эмгэнэл бүх зүйлийг тэгж илэрхийлж зурж исэн тийм зураач байна. За дараагийнх нь болохоор Сальвадор Дали. Хэрвээ за энэ дэр нэг аим шиг хэрвээ та ямар нэгэн мансууруулах бодис хэрэгэлсэн тэгээд нүдэнд ч юм элдв янзын юм харагдсан байх юм бол тэр нь Сальвадор Дали. Өөрөөр хэлбэл ерөөсөө илэрсэн баларсан халуурахта дэмэрдэг гэдэг шиг халуурж явахдаа дэмэрж явахдаа харж байгаа тэр дүрснүүдтэй заан жишээ нь ингээд хизээч физикийн хуулиар тогтох боломжгүй тийм нарийнхан урт хөл мөлтэй болсон байх юм бол эсвэл тэр ямар нэгэн зүүдэнд чинь ингээд хизээч бодит байдал дээр физикийн хуульд захирагдахгүйгээр цаг нь бяслаг шиг урссан байх юм бол энэ бол яалтчгүй Сальвадор Дали юм а гэдэг чинь. Тэгэхээр Сальвадор Дали яагаад иймэрхүү дүрсүүд ашигладаг байсан бэ гэхээр энэ бол бид нар мэдж байгаа Сальвадор Дали маань сюрреализм буюу реализм бодит реализм гэдэг маань өөрөө бодит байдал тийм үү? Бодит байдлын урсгал. Тэгвэл бодит байдлын урсгал дээрх бодит байдал сюр гэдэг нь дээр гэсэн утгатай. Бодитын дээрх бодит байдал буюу бодитын цаана байгаа бодит байдал. Яг үндэ энэ наан байгаа ухамсар тийм ч сонирхолтой биш юм а. Яг тэр цаана чинь яг үнэн зүйл байгаамаа гэдэг яг тэр сюрреализмын үзэл бодлоор явж исэн учраас им сюжет утга агуулгын хувьд бол маш фантастик, уран зөгнөлттэй бодит амьдралд байж боломжгүй дүрслүүдийг авч дүрсэлдэг гэсэн. Гэхдээ Сальвадор Дали тэр дүрслүүдийг дүрслэхдээ техникийн хувьд маш академик буюу их бодит реалист техникээр дүрсэлдэг байсан. Тэгээд мэдээж бас үзэгчдийг шоконд оруулах, бидрийг тийм гайхшруулах, шагшруулах их дуртай байсан учраас ингэж нөгөө нэг сонирхолтой байдлаар ингэж дүрсэлж исэн байна. За үүний дараа нь хэдүүлээ. Ингээ маш олон зүгээр ингээд нэг том дэвсгэр байгаад тэр дэвсгэр дээр маш олон жижигхэн хүмүүс байх юм бол энэ маань болохоор босх гэдэг жаа. Ираним босх. Тэгэхээр нэрнгээсээ юу ч ойлгомжгүй тий маш том хавтан байгаад байдаг. Тэрэн дээр зүгээр зөндөө олон жижигхэн хүмүүс байгаад байдаг. Тэгээд жижигхэн хүмүүсийн хажууд ойлгомжгүй сонин юм объектууд ийм хөгжмийн зэмсгүүд ч явж байгаа шиг. Тэгээд дулаан хэмжих температурын багаж хэрэгсэлч явж байгаа шиг. Элдв янзын амьтад ч явж байгаа шиг. Жимсгэн ч явж байгаа шиг. Тийм байх юм бол энэ бол ираним босх юм а гэдэг жбайгаа. Тэгээд ер нь ираним босхын хувьд бол их олон детальтай тийм их хэцүү зохиомжуудыг хийдэг байсан. Тэгээд энэ зохиомж нь ихэвчлэн ер нь бол хүн төрөлхтний гим нүгэл тэгээд тэр жишээ зүгээр нэг үзээлцэн дүрслэлээ гэхэд сладострастия гэдэг одоо нөгөө хит их амттанд шунах буюу нөгөө ховдог шунхайгийн нүгэл гэдгийг дүрсэлдэг байсан ч юм уу тий. Тэгэхээр хүн хэрхэн амар энэ ертөнцид ахын ертөнцид энэ газрын ертөнцид нүгэл дуунаад тэр нүгэлдээ хэрхэн шийтгүүлж байгаа вэ гэдэг тийм шашны агуулга бүхий дүрслэлүүдийг маш тухайн үедээ ч одоо ч гэсэн
энгийн бус тийм хэлбэр дүрсэлж исэн байна. Одоо болтол эрдэмтэд Ираны босхийн зургуудын тайлбар дээр бол бүгдээрээ маргалддаг. Яагаад тэгэхээр энэ зургуудын тайлбарын ямар нэгэн бичвэр гэдэг зүйл бол үлдээгүй учраас янз янзаар бас тайлбарлагдах боломжтой. Тухайн цаг үеэсээ шалтгаалаад тэгээд ер нь л харахад маш эвгүй олон янзын тэгээ эн тэндээс хөл гар урагчсан тэгээд ийм шийтгүүлж байгаа хүмүүс амьтдад идүүлж байгаа тийм жижигэн дүрслүүд байх юм бол тэр маань л Ираны босх гэдэг жаамаа. За үүний дараа болохоор за энийг та нарт таахад үзээрэй. Хэрвээ тухайн дүрслэгдэж байгаа хүний эд эрхт нь аль нэг нь заавалчгүй гажуудсан байх юм бол гаж дүрслэгдсэн байх юм бол тэр хэм бэ? Тэр маань Пабло Пикассо. Нэрэл эд эрхтнийг хараад байгаагууд тийм гажуудсан дүрслэлтэй гэдэг тийм. Пабло Пикассогийн 5.1 дээр байгаа уйлж буй Дора Мар гэд ийм зураг байна. Уйлж буй Дора Мар гэд зургийг харах юм бол хүн хизээч ийм нүүрэн дээрээ те ингээд хуруунууд дүрслэгдсэн. Гэхдээ нүүр нь ингээд деформац буюу хэлбэрийн тийм эвдэлтэнд орчихсон маш хөвдөж ингээд хүний нүрийг уг нь бол энэ Дора Мар гэдэг бол өөрөө маш бүтээлч урлаглаг их үсгэлэнтэй бүсгүй гэтэл яг уйлж байгаагийн дүрслэнгүүтээ ингээд нүрийг нь хоёр хуваацсан байх жишээ нь тийм. Тэгэхээр энэ хоёр хуваацсан энэ дүрслэл ер нь Пикассог хараад ах юм бол маш олон эмэгтэй хүмүүсийн хүргийг зурхтаа дандаа нөгөө нэг юм сонирн гаж маягийн дүрслэлтэй байдаг. Тэгэд энэ нь болохоор кубизмын бас онцлог байгаа. Пикассо болон өөр мөн баримлч зураач нар маань болохоор кубизм хэмээх урсгалыг үндэслэсэн байгаа тийм. Түрүүгийн дугаар дээр яригдсан. Тэгэхээр кубизм гэдэг бол нэгдүгээрт юмны мөн чанарыг судлахын тулд детальчлан задлж байгаа хэрэг. Ер нь бол энэ бол маш тийм шинжлэх ухаанч арга юм л да. Шинжлэх ухаанд бид нар яадаг вэ те? Жишээ нь анагаахт яадаг вэ? Одоо бид нар яаж эмчилдэг вэ? Анагаахт шүдний эмч гэж тустай байгаа, бөөрийн эмч гэж тустай байгаа, те тарих мэдрэлийн эмч гэж тустай байгаа. Тэр болгон бидний эд эрхтнүүдийг нэгэн том бүхэл бий гэж авч үзэхээсээ илүүтэй нэг зүйл дээр төвлөрөөд ингээд нэг тэрийгээ илүү детальчилж, тэрийгээ илүү сайн харж байгаа. Яг уран зураг, кубизмын уран зураг яг тийм юмны хэлбэрийн мөн чанарыг олохын тулд ингээд хідэн дээрээс нь доороос нь хажуу талаас нь гэдэг шиг бүх мөн талаас нь бүх мөн чанарыг нь хараад илтгэхэд тэдрийг нэг хавтан дээр гаргаж байгаа. Жишээ нь Дора Мар уйлж байгааг энэ хүний тэр нулимсны эмгэнлийн энэ айдсын мөн чанарыг гаргахын тулд нэг талаас нь биш гэж хоёр талаас нь ингэж задлж гаргаж ирсэн байгаа. За Пикассогийн мөн өөр зургийг та нар судлаад үзэх юм бол ихэнх үеийнхэн зургууд байдаг. Аналитик кубизм гэдэг нэртэй урсгал. Тэр аналитик кубизм гэдэг бол яг саяны хэлсэн шиг ингэж шинжлэн дүгнэж бүх талыг нь ингэж гаргаж байгаагаараа бас онцлог байх нэ. Тийм. За үүний дараа ингээ хэрвээ уран зурагт байгаль дүрслэгдээд. Гэхдээ байгаль нь дүрслэгдэхдээ нөгөө Бүгчний эзэн гэдэг кинод шүү дээ. Бүгчний эзэн дээрх шиг тийм байгальтай. Тэгээд яагаад ч юм тэр Бүгчний эзэн дээрх шиг байгаль нь ингээд манантай. Тэгээд эмэгтэйчүүд хүүхдүүд нь буржгар өстэй аристократик хамар буюу нөгөө грекийн баримл шиг хамар хэлээд байгаа. Тийм аристократик хамартай байх юм бол энэ маань Леонардо да Винчи юм аа гэдгсэн. Тэгээд Леонардо да Винчи маань нэрээ үнэхээр л хараад байгаад ихэнх эмэгтэйчүүдийг буржгар болон ер нь нэг тийм их эмэгтэйчүүд хүүхдүүдийг тэгж дүрсэлдэг гэсэн байгаа. Нэрээ Леонардо да Винчигийн энэ артлынх нь Мона Лиза дээрч байдаг пейзаж байгалийн зургийг харах юм бол дандаа мананг ашиглаж байгаа тий. Энэ болохоор Леонардо да Винчигийн маш олон нэг дүрсийг гаргахын тулд зөвхөн шууд зурдаггүй олон давхарлаж тэр нэг юм манангийн мэдрэмжийг төрүүлдэг сфумато гэдэг техникээс үүдэлтэй гаралтай бидэрт нэг тийм яг одоо байгаа энэ ямар нэг газар нутаг биш гэхдээ баг сансар юм шигтэй. Тэгэхээр тэр мэдрэмжийг бол энэ нүгдэг байх нэ. За түрүүн хэдүүлээ болохоор юу ярьсан те маш олон жижигэн хүмүүсийн дүрслэлийн талаар ярьсан. Гэхдээ жижигэн дүрслүүд байгаад хажууд нь айгүй олон сонин зэмсэгтэй бол энэ бол Ираны босх гэсэн. Гэтэл мөн бас юм том хавтан дээр жижигэн хүмүүс дүрслэгдсэн.
гэтээ арай өөр. Тэр нь болохоор Питер Брейгл. За энэ жижигхэн олон хүмүүс дүрслэгдэхтэй. Гэтээ Ираны боссгийн хувьд л хүмүүс амар зовоод байдаг байхгүй. А Питер Брейглийн дүрслэлтэр болохоор энгийн ахуйн амьдрал, тэгээд ахуйн амьдралын юм жижиг юм үйл явдлууд, тэгээд ер нь тосгоны ингээд хүмүүс сонин үйл явдлууд хийж байгаа. Тэгээд тэр нь ихэвчлэн утгагүй тэнэг зүйлс байх юм бол Питер Брейгл, Ахмад Питер Брейгл гэдэг зураач маань байгаа юм. Хэдүүлээ одоо дэлгэцэн дээр Питер Брейглийн Нидерландын хил зүг гэдэг нэртэй ийм зургийг харж байна. Тэгэхээр энэ фламандын хил зүгс. За тэгэхээр энэ фламандын хил зүгс гэдэг энэ зурагт болохоор янзаарх юм бол зүүн талд яг тэр нэг юм тоосхон шатан дээр хоёуг дуулахт баатар нэг мууранд хонх зүлэх гээд явж байгаа. Гээд зүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ зураг маань тэр чигтээ тухайн үед Эразм Роттердамский гэдэг философч маань бас ном гаргацсан байсан. Ер нь фламандын им хил зүгнүүдийг цуглуулсан байсан. Тэгэхээр нөгөө мууран дээр хонх зүнэ гэдэг нь чинь муур чи өөрөө аюу их хөдөлгөөнтэй амьтан шүү дээ. Тэгээ ер нь мууранд ямар нэгэн үйлдэлийг ингээ хүчээр хийх юм бол маш их уурлах боломжтой. Тэгэнгүүт мууранд ингэж хонх зүүлгэж ийна гэдэг нь. Тэгээ муур өөрөө цаашаагаа гүгээд явхаар тэр хонх чинь жингэн нь дуугарна. Тэгээ тийм учраас энэ бол маш тийм эрсдэлтэй тэнэг мөртлөө тийм тэнэг үйлдэлт эрсдэл гаргаж байгааг шүүмжилж байгаа тийм хэлсэн байна л да. Чи одоо мууранд хонх зүүгээд тахта яа тийм дээ. Ямар тэнэг бөгөөд эрсдэлтэй үйлдэл хийд юм бэ гэд. Тэгэхээр энэ мууранд хонх зүүж ийна гэдгийг өөрөөр хэлбэл тэр хил зүгнүүдийг яг үйлдэлээр нь шууд буулгаад жижиг сценүүд болгоцсон ийм зургийг хэдүүлээ харж байгаа. Тэгэхээр түрүүний нөгөө нэг боскос ялгаатай нь болохоор илүү ахуйн дүрслэлүүд байдаг байх нэ. За. За дараагийнх маань Эдвард Мане. За Манег хөгжөлтөөр юу гэж тодорхойлж болохыг хэдүүлээ хамтран ажиллагчаа танилцуулсны дараа үзцгээе. За өнөөдөр бидний хамтран ажиллагчаар миний нэрийг нь хэлж чаддаггүй. За одоо яг зөв хэлнэ. Solana Festival маань оролцож байгаа юм байна. Solana Festival гэж яг ямар фестивал вэ гэхээр Казахстан улсын Алматы хотод 2026 оны 5 дугаар сарын 16-нд 19 цагаас болох хөгжмийн фестивал юм байна. Тэгэхээр ямар уран бүтээлчид ирэх вэ гэхээр Timbaland, Busta Rhymes, Pussycat Dolls хамтлагийн дуучин Николь Шерзингер, Carrie Hilson, Florida гэх мэтчлэн ер нь нэлээд том тэ бидний бүгднгийнх нь одоо миний хувьд бол ингээд сонсож өссөн хүмүүсийн тэ яг ингээд цоглог ингээд үнэхээр л огшоосон тийм гоё раймоттай ийм уран бүтээлчд нэгэн фестивал дээр цуглах юм байна. Энэ бол үнэхээр дэлхийн түвшний шоуг биеэр мэдрэх тийм ховорхон боломж олдож байгаа юм байна. Тэгээд энэ Timbaland, Busta Rhymes, Pussycat Dolls гих мэтчлэн уран бүтээлчдээс гадна одоо хүртэл нууцлж байгаа нэг уран бүтээлч байгаа юм байна. Тэр нь бол тоглолтын сюрприз. Ер нь постэр зурагнаас нь харах юм бол эрэгтэй хүн гэдгийг нь бол таамаглаж байгаа ах. Тэгэхээр зохион байгуулагчид маань тоглолт болохоос хэдхэн өдрийн өмнө бол зарлах юм байна. Гэхдээ Pussycat Dolls, Timbaland, Busta Rhymes энтрээс бүр илүү нэр хүндтэй магадгүй бүр илүү танигдсан тийм уран бүтээлч байна байхаа гэж үзэгчд маань бол таамаглаж хүлээж байгаа юм байна. Ер нь бол түрүүний манай хөгжим судлаач аваад гэрлийн хэлсэнчлэн Казахстаны Алматы хот ер нь Казахстан улс маань бол хөгжмийн бизнес, хөгжмийн одоо зохион байгуулалт фестивалууд бол нэлээд одоо цохиж орж ирж байна. Үнэхээр амжилттай гой тоглолтуудыг зохион байгуулж байна. Яг энэ тоглолтыг Solana фестивалыг зохион байгуулж байгаа хүмүүс маань бол урд нь 2025 онд Алматы хот болон стадионд Backstreet Boys хамтлагийн тоглолтыг зохион байгуулж хүргэжсэн тийм туршлагатай юм биш шүү. Тэгэхээр за яг энэ аялалтай тоглолтод хамаарагдсанаар зохион байгуулагчид маань болохоор урьдчилаад нислэгийн 2 талын тийз чартер 2 удаагийн нислэгийн захиалга хийсэн. Одоо Хүнүү Air компани шууд нислэгтэй байгаа. 5 тухтай өглөөний цайтай буудал бэлдсэн байгаа. Тоглолтын 3 сонголттой тасалбар буюу VIP zone, fan zone, сектор 34 буюу тайзны баруун талаас ойр сууж үзэх ийм тасалбаруудыг бэлдсэн байгаа маань. Аяллаа даатгал нь багтсан. Автобус үйлчилгээтэй буюу нисэх буудлаас тосох, өдөх үйлчилгээнээс гадна тоглолт болох өдөр нэгдсэн байдлаар буудлаасаа стадион руу хүргэж өгнө. Тийм учраас өөрсдийнхөө аюулгүй байдалд
бол санаа зовлтгүй болж байгаа юм байна. Ингээд ер нь аяллах нь онцлог Алматы хот чинь өөрөө аялахад маш тохиромжтой, амьдрахад ч тохиромжтой тийм хот байгаа. Тэгээд орчин үеийн чанартай гэрэл дуу, тайзны технологиор тоглосон. Яг олон улсын артистууд нэг цаг мөчтөр тоглоод яг нэг доороос бүх зүйлээ шийдүүлээд тээвэр буудал концерт тийм бүх үйлчлэгээнд одоо ямарч асуудалгүйгээр цогцоор нь шийдсэн ийм шийдэлтэй байгаа юм. Тэр ер нь үеийнхэн гоё салбартаа манлайлагч болсон залуустай танилцаад хамтдаа аялаад шинэ харилцаа үүсгэх бас их гоё боломжтой, онцлог давуу талтай юм байна. Тэгэхээр зохион байгуулагчид манайд 8 жилийн туршлагатай Казахстан, Ташкент, Бишкек, Дубай гэсэн улс хотуудад 14 том фестивалыг зохион байгуулсан. Дэлхийн хэмжээний 100 артисттай гэрээлэн ажилласан. Олон улсын одыг нэг тайзан дээр цуглуулдгаараа онцлог ийм Solana гэдэг фестивал байгаа юм байна. Тийм учраас та бүхэн маань аялалтай, дуу хоор хөгжимтэй маш гоё юм фестивальд хамрагдах боломжийг бүү алдаарай. Холбоо барих утас 7212 4422 7212 9922 8800 86 66 7212 4422 7212 9922 8800 86 66. За тэгээд Solana фестивал дээр уулзцгаая. За хэдэл манай дээр зогсдог тийм. Эдвард Мане импрессионизм 19-р зууны 2-р хагасын том төлөөлөгч. Эдвард Манегийн бүтээлийг харах юм бол хөгжилтэйгээр ингэсэн байна. Ерөөсө дандаа л маш олон хүмүүстэй үдшилэг одоо парти болж идэг зурган дээр нь. Нэрэл 19-р зууны хувьд бол энэ чинь парти шүү дээ. Ямар бар гэж байх биш. Ой модон дундаа хоорондоо уулзсан шүү дээ. Тэгээд баахан бөөнөрө партидж байгаа хэрнээ тэр ингээд нөгөө партинд очсон, үдэшлэгт очсон хүмүүс нь ямар ч үдэшлэгт очсон царай байхгүй, гунигтай байх юм бол Эдвард Манегийн зураг гинэ. Гэхдээ нэрээ Эдвард Манегийн алдартай зургуудыг хараад байхаар нөгөө олон нийт дундах ганцаардал гэдэг үг өгдөг шүү дээ. Олон нийт дунд ганцаардж байгаа. Тэгэхээр мэдээж мөн л Эдвард Манегийн ер нь импрессионизмын зургийн онцлог бол гэрлийн дандаа тоглолтууд байдаг. Ер нь нэлээд тийм Парисын амьдрал, тэр Парис хэмээх урлаг соёлын нийслэл, одоо өөрийнхөө амьдарч исэн тэр хотын ямар их шуугантай байгаа вэ гэдгийг олон хүмүүсийн фигур болон ер нь тэр гэрлийн тоглолтоороо үзүүлсэн байдаг. Тэгсэн хэрнээ энэ нэг шуугантай, энэ нэг яаруу ийм ертөнц дотор хүн яг үндэ ямар амар ганцаардмал байгаа вэ? Суурин соёл иргэншлийн бас нэг тийм хэцүү үнэн талыг бас гаргаж өгдгөр их онцлог. Тэгэд яг хит одоо хүний дотоод үнэнтэй ганцаардж байгаа гэдгийг чинь нээдэг байсан учраас Эдвард Манегийн зургуудыг болохоор хүмүүс тухайн үеийн хүмүүс нь бол хүлээж авч чаддаггүй. Хөвчлэн Эдвард Манегтэй ямар нэг муухай үгээр дарамжлах ч юм уу. Тэр ч байтугай Парис хотоос хөөж байсан тийм их тийм шүүмжлэлт бол тухайн үедээ өртөжсэн байгаа. Тэгэхээр Мане бол гүйцэтгэлийн хувьд те ер нь импрессионистууд ийм гүйцэтгэлийн хувьд бүр ингээд тоочны гарын хуруу байлаа гэж хурууны хумстай зураад байхгүй. Ерөнхийдөө ингээд нэг юм том чөлөөт юм бичлэлтүүд аваад тэгэд тэрийгэ харин контрасттай тийм гэрлийн контрастаар сонирхолтой шийдэл өгөөд ер нь бол тусгачдаг тийм одоо гүйцээгүй зургууд гэдэг шиг тийм зургууд байгааг анзаарж байгаа хаа. Тэгэхээр энэ гэрлийн тоглолтоор бол импрессионистуудыг танихад их амархан. Ер нь Европын музей рүү та бүхэн маань явхаараа нэлээд мэдгэдэндээ яг 17 8 дугаар зууны маш тийм гүйцэтгэлтэй даавууных нь ширхгийгтэй яг ямар даавуу гэдгийг нь бүр ингээд шууд мэдэрч харж болохоор тийм натурализмын зургуудын дараа тэгээд их тийм хар бараан хүнд зургуудын дараа маш тийм гэрэлтэй орчин руу ордог юм. Ер нь 19-р зууны 2-р хагасын импрессионистуудын зураг бол тэр чигтээ маш олон тийм гэрлийн тоглолтууд байгаа тийм зургууд байгаамаа. За мөн 19-р зууны зураач Эдгар Дега. Дегаг хэрхэн таних вэ гэхээр зурган дээр ерөөсөө балетчд байвал. Гэтэ балетчин зурсан зураачд бол зөндөө. Балетчдыг цоочны нүхээр харж агаад ч юм уу эсвэл бид нөгөө камераар зургийг дарахтаа яг нэг юм бүтлгүй үе дээр нь те жишээ нь одоо манай гомбо хаяа миний тамбнейлэг айгуу гоё хийн. Хаяа болохоор яг нэг юм бидний тамбнейл чинь нэг амгаацсан ингээд юм
инээдтэй акшн бол бууцсан байдаг шүү дээ. Тэгэхээр Эдгар Дегагийн уран зураг бол яг л нэг тийм инээдтэй thumbnail шиг буюу нэг юм бүтэлгүй акшинг балетчдын бүтэлгүй акшинг болгоцсон байхгүй. Жишээ нь одоо дэлгэцэн дээр харагдаж байгаа зураг тэр балетчин бүсгүй маань нуруугаа маажиж байгаа байхгүй тий. Тэгэхээр Дегаг бол маш урт хугацаанд балет театр маань арийнхаа сцен рүү тайзны арлуу бол ерөөсөө оруулахгүй байсан. Тэгэнгүүт тэгээ гуйсаар агаад өргөдөл бичсээр агаад бөө юм болж иж балетын тэр яг арын бэлтгэлийн өрөөнд нь сууж зураг зурах зөвшөөрөл авсан байгаа юм таталбар хийх. За тэгээд энэ зурган дээр болохоор ер нь бид нар бол тайзан дээрээс тэр идеалчилсан, гойчилсан яг ингээд бүжгийнхаа дүрмийн дагуу хөдөлгөөнийхаа дүрмийн дагуу тэр бүх хөдөлгөөнүүдийг хийж байгаа гой хунгуудыг ч юм ингээд хардаг бол тэгээ бол яг энэний арт энгийн хүмүүс байгаа шүү гэдэг бас илүү тийм реалист бодит төрслүүдийг бидэрт хүргэж өгсөн. Тэгээд хөлөө майжж байгаа эмэгтэй ч юм уу, нуруугаа майжж байгаа ч юм уу, эсвэл найтаж ханиаж байгаа ч юм уу тиймэрхүү байдлаар юм акшингуудыг бол авсан байдаг. Тэгэхээр ер нь балетчид дүрслэхийн хувьд дүрслэн гэхдээ тэд нар дандаа юм азгүй поз, азгүй байрлал авсан байх юм бол энэ бол Эдгар Дега юм аа гэж. Тэгэхээр яагаад Дега тэгж исэн бэ? Тэгэхээр ер нь зохиомж төр чинь зураач хүн учраас зохиомжууд ингээд хайгаад судлаад тийм сонирхолтой өнцгөөс ракурс буюу тийм биеийн хөдөлгөөнийг маш их судалдаг байсан зураач байхгүй. Тэгэхээр биеийн хөдөлгөөнийг судлахын тулд тэр чинь зөвхөн юм нэг юм статик буюу одоо нэг юм зогсон тийм поз авахгүйгээр дандаа юм эн тэндээс нь харсан яавал тий хүн нуруугаа майжж явахдаа булчингууд нь яадаг юм бэ гэх мэтчлэн иймэрхүү зүйлсийг бол илүү их судалж исэн. Тийм тэгээ ихэвчлэн пастелийн техникээр ажиллаж тэр хүний биеийн уян налархай болон сонирхолтой хөдөлгөөнүүдийг гаргаж ирж исэн тийм зураач байгаамаа. За Эдгар Дегагаас хэдүүлээд цаашаа явах юм бол таагаар манайхан шууд таандөө. Ерөөсөө л маш удаан жил фитнесээр хичээллээд, бодигоор хичээллээд уураг ууцсан хүмүүс гэх юм бол мэдээж Микеланжело манай алдарт Sixteen-ийн дугныг 1508-аас 1512 оны хооронд тий өөрийнхөө нүд хараага баг альдан барин байж зурсан таазны зургийг зурсан алдарт сэргэн манталтай зураач маань байна. Тэгэхээр нэрэл Микеланжелогийн зургийг Sixteen-ийн дуган дээрх тэр зургуудыг харангууд эрэгтэй эмэгтэйгүй бүгд айгу боди буюу биеийн хөгжил нь маш өндөр те. Биеийн хөгжил нь нэлээд өндөр тэгээд эмэгтэйчүүд нь ч гэсэн тийм байсан. Тэгсэн чинь яг уншаад үзэхээр Микеланжело маань эмэгтэй натуртай баг байгаагүй юм билэ. Хичнээн бүр цогцос задлах хэмжээнд хүний анатоми биеийг сонирхон судалж байсан ч гэсэн тэр үед чинь ер нь сэргэн манталтай үеийн зураачд яагаад нэгдүгээр хүн төвтэй онолтой байсан гэж байна. Тэр нь юуны эсрэг ч юм уу юу байжгаад хүн төвтэй онолтой болоод хүний бие миеийг судлаад ирвэ гэхээр одоо бурхан төвтэй онолтой байжгаад одоо хүн төвтэй онолтой болж байгаа. Тэгэд хүн гэдэг чинь өөрөө махан биенээс бас бүрдсэн амьтан байгаад шүү дээ. Зөвхөн сүнс, зөвхөн юм бурханлаг шинж чанар биш. Тийм ах уйлаг, газарлаг махан биений шинж чанарууд байна. Тэр үед эпикуризм гэдэг ч юм уу ер нь махан биений таашаал сүнсний таашаалтай ижилхэн маш чухал шүү гэдэг үзэл бодлууд ч гэсэн нэлээд тархацгаасан байсан. Тэгэхээр Микеланжелогийн хувьд ч гэсэн энэ их сонирхолтой байсан. Хүний биеийн бүтэц сонирхолтой байсан. Хүний биеийн бүтцийг судалж үзээд актер тийм цогцтой газрууд арч явж исэн. Гэхдээ эмэгтэй хүний биеинд бол одоо эмэгтэй хүний цогцсонд ч юм уу ойртож байгаагүй. Тэгээ натурын хувьд ч гэсэн зурулж байгаа хүний хувьд ч гэсэн эрэгтэй хүнээс биеийг нь зурчаад дараа нь болохоор царайг нь болохоор эмэгтэй болгодог, хувцсыг нь эмэгтэй болгодог. Тийм байсан учраас аргагүй л нөгөө эмэгтэйчүүд нь ч гэсэн их тийм бадрун бие хөгжүүлсэн ийм эмэгтэйчүүд байдаг юм байна. Тэгэхээр ер нь Микеланжелогийн хувьд байрамлж, зураач, архитектор гэд маш олон талын мэдлэгтэй тэрж байгаа яруу найраг их гоё бичдэг байсан. Тийм сэргэн манталтай үеийн одоо универсал буюу маш олон авиас чадвар, маш олон суу бэлгийг өөртөө ингэж нэгтгэж чадсан. Одоо өөрөөрөө ч дамжуулаад ер нь хүн гэдэг бол бурхны хамгийн агуу бүтээл юм шүү. Хамгийн төгс бүтээл юм шүү гэдгийг бол
гаргаж харуулж исэн ийм зураач байнамаа. За дараагийнх нь ерөнхийдөө пейзаж буюу байгалийн зураг нь жоохон тийм харанхуй. Нилээн тийм харанхуй байгаль донд уйсан, шаналсан, залбирсан их л тийм драмтай тийм хүмүүсийг дүрсэлсэн байх юм бол энэ бол Тицан гэж. Тицан маань болохоор ер нь Венецийн школ гэж явдаг. Сэргэн мандалтын агваа тэгээ Леонардо да Винчи, Микеланжело, Донателло гэд Рафаэль тэгээ араас нь заавалчгүй Тицаны нэр бол дурддагдана. Тэгэхээр Тицаны хувьд бол үнэхээр маш гүн нарийн философитой тийм итгэгч хүн байсан. Тэгэхээр христийн шинний итгэгч хүмүүсийн хувьд маш чухал зүйл бол нүглээ намжлах тэр чадвар гэж хэлж болно доо. Ер нь бол яагаад вэ гэхээр христийн шинний хамгийн том нүгэл бол бардам налахгүй. Тэгээ бардам хүн чинь нүглээ намжилж ерөөсөө чадахгүй шүү дээ. Ер нь бардам хүн бол за би ингэж алдсан. Гэхдээ миний алдаа яах вэ? Би ингэж алдаж болно гэд бардамнаад эгород гэж ярьдаг тий. Өөрийнхөө тэр занг буулгаж чадахгүй. Гэтэл тийм учраас энэ бардамлаас бусад бүх нүглүүд үүдэлтэй гэдэг. Харин нүглээ намжлах гэдэг бол өөрийнхөө бардамналыг буюу хамгийн том нүглээ хамгийн ихээр дарж байгаа үйлдэл. Тэгэхээр Тицаны хувьд өөрөө маш гүнзгий итгэгч байсан учраас Мария Магдалина гэдэг ч юм уу ер нь христийн шний гигантнүүдийн одоо яг нүглээ намжилж тэр одоо нулимсаар хамаг юм зовлон нь гарч байгаа өөрөө өөрсдөө бурхны өмнө өчүүхэн гэдгийг хүлээн зөвшөөрж эргүүлээд бурхны тэр том хүчээс, туйлын хүчээс аврал ирж байгаа тэр момент их шингүүдийг бол дүрсэлдэг. За ингээд Венецийн сэргэн мандалтын школ, дэг сургалтын хамгийн гоё зүйл нь бас юм өнгөнүүд байдаг. Ялангуяа тэр Венецийн зургуудын цэнхэр өнгөийг анзаараад зэрэг ер нь Тицаны зургуудыг ч гэсэн хайж байгаа юм бол тэр цэнхэр өнгөний маш олон хувилбарууд гаргаж ирсэн нь бас үзэсгэлэнтэй сайхан харагддаг юм аа. За үүний дараа хэдүүлээ юу яж болно. Хамгийн хөвгчлөлтэй. Эрэгтэй эмэгтэйгүү бүгдээрээ илүүдэл жинтэй бөгөөд целлюлиттэй байх юм бол тэрийг Питер Паул Рубенс гэж ойлгож болно гэдэг чинь. Питер Паул Рубенсыг би нэг хүнтэй цог музей үзэж байхад юу гэж хэлчихсэн бэ гэхээр энэ чинь одоо махны ядалгааны газар юм уу? Маш муухай хэлж байгаа юм л та. Гэхдээ нэрээ Рубенсийн зургуудыг харахаар хамгийн эхлээд хүний тарган цатгалан байгаа тэр биес харагддаг байхгүй. Тэгээд эн чинь нөгөө нэг Рубенс маань өөрөө ерөөсөө тийм жижигхэн зургуудыг зурдаггүй. Формат нь маш том тий 5-7-гийн хэмжээтэй байдаг ч юм уу. Тэр 5-7-гийн хэмжээтэй зургууд дээр тий нүцгэн тэгээд одооны 21-р зууны үеийн гоо сайхны идеал стандарт гэж тогтоогоод байгаа өнцгөр харах юм бол илүүдэл жинтэй. 17-р зууны тэр барокко үеийн урлагийн өнцгөр харах юм бол үнэхээр үзэсгэлэнтэй сайхан эмгтэй эрэгтэй хүмүүсийг дүрсэлсэн байдгийн. Тэгэхээр тэр дүрслэлтээр бол нэрэл целлюлит гэдгийг хүртэл ямар үзэсгэлэнтэй вэ гэдгийг харуулдаг. Хөөхнүүдээ бид нар буруу зундаа төрсөн байна. Тэгэхээр нэрээ маш их одоо тийм том форматаар нүцгэн биесүүдийг ингээд харахаар бол хамгийн эхлээд ингээд харж дасаагүй хүнд бол нэг тийм жоохон шоконд ормоор байдгийн байлээ. Тэгээд гол нь одоо би жишээ татахтаа хамгийн энгийн хоёр зургийг үзүүлж байгаа болохоос ш ер нь бол юм нэг зургийн зохиомж дотор 10 хэдэн хүн 20 хэдэн хүн гэд нүцгэн за тэгээд домгийн дүрснүүд домгийн ямар нэгэн сэдвүүд байх юм бол тий яман хөлтэй тэр Дионис бурхны дагуул сатирууд ч явж явах шиг тэгэхээр ингээл нэг л олон мал нэг л олон хүмүүс нэг л олон тийм хүн биетэй мал хөлтэй хүмүүс гэл ингээ учир нь ойлгогдохгүй маш олон тийм том биетэй хүмүүс тийм тарган цатгалан хүмүүс л байдаг. Тэгэхээр энийг бас урд урдны нэвтрүүлэг дээр ярьжсэн. Барокко үеийн ерөнхий философи болохоор одоо сэргэн мандалтын үед бол хүний бие гэдэг чинь өөрөө
хүнийг бас л бүрдүүлж байгаа нэгэн хэсэг юм байна. Махан биеийн таашаал гэдэг бол чухал юм байна гэдгийг сэргэн мандалд 13-аас 15 дугаар зууны үед тэр философи маань төрөөд Микеланжело, Леонардо да Винчи маань тэр философийн дагуу хүн төвтэй философтой болж явсан бол барокко үед маань энэ бол бүр одоо яг махан биений таашаал руугаа илүү хэлбэлцсэн. Тэгэхээр хүн нэг л амьдран, хүн нэг амьдрахтаа жаргалтай амьдрах хэрэгтэй. Тэр тусмаа хэрвээ чи аристократ, язгууртан бол хэрвээ чи заавал гадаа гарч тариан талбай дээр ажиллах шаардлагагүй бол чи туранхай байхгүй шүү дээ. Чи дуртай юмаа идэн, уун, өөрөөр хэлбэл нөгөө махан биеэ тордож чаднаа. Ингэж тордож чадж байгаа гэдэг чинь чиний нийгэмдэх статус бүх зүйл ингээд дээшилж байна тий. Тэгэхээр ер нь хүний ингээд аз жаргалтай байгаа үеийг илүүтэйгээр тарган цаталан байгаа үеийг илүүтэйгээр дүрсэлж исэн. Учираас Рубенсийн хувьд ч гэсэн энэ эмэгтэйчүүд тгээ үнэхээр хайрлаж дүрсэлж исэн шүү. Тя мөн хэдэлээ мөн яа эндэгтэй ямар амир бэ за хэрвээ эрэгтэйлэг дүр төрхтэй гэхдээ маш тод хөмсгтэй эмэгтэй хүн байх юм бол Фрида Кало гэдэг. Гэхдээ нэр Фрида Калогийн бид нар Салма Хаякийн тоглосон 2005 оны киногоор нь мэдэх бах. Тэгээ Салма Хаяк лөө тий. Ямар ч гэсэн эмэгтэй гол дүрийн жүжигчин маань болохоор өөрөө нэлээд эмэгтэйлэг. Гэтэл яг Фрида Калогийн боддоор YouTube дээр ч гэсэн байгаа бичлэгүүдийг хараад ирэх юм бол нэрэл юм сахалтай тийм эргэтэлэг эршүүд маягийн тийм шийдэмгий хөдөлгөөнүүдтэй тийм эмэгтэй хүн байсан байгаа. Тэгээд яг энэ үеийн гоо сайхны идеал ч юм уу ер нь зураач хүн гэдэг бас тэр болгон цаг үеийнхэн идеалуудад баригдаад байхгүй. Яг өөрийнхөө гоо сайхныг өөрийнхөө индивид шинж чанарыг илүү ингээд тодтгож өгдөг. Тэгэхээр Фрида Калогийн хувьд бол тэр нийлсэн хөмсг, уруул дээрх сахал энэ болгон бол яг өөрийнх нь тэр хувь хүний шинж чанарыг нэг их тодтогч өгсөн. Тэгэхээр энийг харах юм бол Фрида Кало маань гэж шууд хэдүүлээ ойлгох байх нэ. За тэгээд яг нэмээд хэлэхэд зургийг нь авчираагүй ч гэсэн хэрвээ би та нарт даалгавар өгье. Зурган дээр хар бараан фон байгаа. Тэгснэ хар фон дээр нэг хідэн сарын мацаг бариад сүүмийгээд толгой нь гонцгой дүрслэгдсэн байх юм бол хиний зураг вэ гэдгийг таагаарай. Мөн хэрвээ зураг нь маш юм гэгээлэг, ягаан, цэнхэр, пастел тооны тийм өнгөтэй. Тэгээд тэр зурган дээр өшөө хідэн ч хамаагүй жижигхэн амууруудыг далавчтай нэмж болохоор бол тэр хинбэ гэдгийг бас таагаарай. Маш алдартай хоёр зураач байгаа. Тэгээ дараагийн нэвтрүүлэг дээр болохоор би яг энэ ямар зураачтэй гэдгийг нь бол хэлнэ. За ингээд бид нарыг дандаа дэмжиж ажилтдаг алтан гишүүдтэй баярлалаа гэж хэлхийн зэрэгцээ 4-р сарын 29-нд маань бидний алтан гишүүдийн маань уулзалт болох гэж байгаа гэдгийг бас дурдах хэрэгтэй байх. Бид нар жил болгон 4-р сарын 29-нд энэ удаадаа болохоор Од мөндрөө шинжлэх ухааны таны мэдхүн суугийнхаа 2 дахь жилийг тэмдэглээд алтан гишүүдтэйгээ цуг маш том гоё партиг хийж урлагийн тоглолтыг үзэж хөгжилтэй өнгөрөх гэж байна. Тэгэхээр алтан гишүүн болоход бол оройтойгүй шүү. Алтан гишүүн болно гэдэг маань нэг нэвтрүүлгийг жилийн нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр үнэлээд 100 мянган төгрөгийн ханд өргөснөр бидэнтэй нэгдэх боломжтой байна. За тэгэхээр алтан гишүүн болохыг хүсэх юм бол Худалдаа хөгжлийн банкны 41 91 04 518 Од мөндөр гэсэн данс руу 100 мянган төгрөг шилжүүлээд гүйлгээний утга дээр нь өөрийнхөө Facebook нэр болон утасны дугаараа заавал бичих ёстой юм шүү. IBAN тань хэлээд өгье 94000 4000 41 91 04 518 гэж байна. Алтан гишүүдтэй маш хайртай шүү. Дун удахгүй гэдэлээ уулзцгаая. Ингээд шинжлэх ухааны таны мэдхүн Од мөндөр сувг танд хүрлээ. Урлаг судлаач Амина миний бие бэлтгэн хүргэдэг Аминагийн урлагийн ертөнц подкаст нэвтрүүлэг маань байлаа. Энэ нэвтрүүлэг маань танд YouTube-ийн Од мөндөр сувг, NTV телевиз болон Од мөндөр радио 83.3 107 хост долгионоор хүрлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар ажилласан алтан гишүүд болон Solana фестивальда маш их баярлалаа. Удахгүй уулзцгаая. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм.
их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа өвчлийн банкны дансага 4191 Тэг 4 518. Та 100,000 төгрөгөө шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.